За Mongolian nomadic camp очсон сэтгэлдээсээ хуваалцъя. Бүр үнэхээр гайхалтай байсан. Яагаад гэхээр бүр би өөрөө монгол хүн мөртлөө ерөөсөө амьдралдаа үзэж байгаагүй, харж байгаагүй зүйлээ харж, биширч, бүр бахархаж өнгөрөөсөн өдөр байлаа. Одоо манай монгол мал сүрэг те ямар бахархам сүрдэн байд юм бэ? Хайнаг, сарлаг, адуу, тэмээ бүр амьдралдаа анх удаа тэмээнд ингэж ойроос хурж үзлээ. За тэгээ дээрээс нь Монгол нүүдлийн соёлоо авах ямар гайхалтай юм бэ? Одоо энэ морин тэрэг гэхэд ерөөсө тийм ээ одоо үхэр тэрэг ерөөсө нэг ч хадаас ороогүй. Тийм гайхалтай бүтээгдсэн. За одоо нүүж авах явцдаа хамгийн сүүлийн одоо ачаанда тэргэндээ хонх зүүдэг. Тэгэхээр одоо яах вэ? Тухайн одоо мал сүрэг тасраагүйг илтгэн гэх мэтчлэн ямар их ур ухаан бэ тийм ээ. Тэгээд тэмээ гэхэд чинь 350-аас 500 кг буюу бүтэн нэг гэрийг нуруун дээрээ ачиж чаддаг. Монгол ирчүүд ямар мундаг юм бэ? Бүр хурд хүч авхаал самбаа гэдэг үнэхээр гайхалтай. Одоо энэ залуу гэхэд чинь л одоо малгайг бол шүүрэл авч байгаа байхгүй юу? Бүр үнэхээр гайхалтай байсан. Дээрээс нь Монгол язгуур урлаг гэдэг ямар гайхалтай юм бэ? Хөөми, морин хуур, эсгэрээ, уртын дуу бүр ойроос үзэхэд бүр үнэхээр гайхалтай, үнэхээр гоё байд юм байна. Бүр өнөөдөр үнэхээр бахархаж, бардаж өнгөрүүлсэн гайхалтай өдөр байлаа. Тэгээд нөхөртөө баярлалаа. Гоё ажил хийдэм байх нөө.